За хуулийн танилцуулга зорилгоос нь харах юм бол их том юм аа. Дэлхийд дээр энэ соёлын бүтээч үйлдвэрлэлээр нэг 500 тэрбум долларын орлого олд юм байна. Иннээс л бид нар одоо бас хувь хүртэх зорилгоор оруулж ирж байна. Тэгээ энэ одоо салбаруудаа тодорхойлох гэж байна гэж харах юм бол зөв юм шиг. Тэгээ оруулж ирсэн хуулийг харахаар бол хэд буруу болоо явчих юм л та. Яагаад гэхээр энэ соёлын бүтээлч үйлдвэрлэл гэж юу юм бэ гэхдээ зэрэг бүгдийг хамруулсан. Кино, тайзны урлаг, гар урлаг, ном, соёл гэдэг ингэсээр угаад нөгөө 11697 аж ахуй нэгж байна гэж байгаа юм. Тэгээ бид чинь бүтээлч гэдэг нэрийг юунд ашиглах гэж байгаа гэхдээ зэрэг соёлын үйлдвэрлэлүүд дотроосоо дэлхий дээр өрсөлдөх тийм хідэн бүтээлч үйлдвэрлэлийг ялгаж авч төвөөс бодлоор дэмжих хууль юм байна гэж ойлгосон чинь зорилго нь тийм мөртлөнгөөс яг хууль нь болохоор үс гавтгаар л айцсан. Тэгээ эн чинь өөрө утгагүй болчих жоох байхгүй юу? Бид нар ямар салбар дээр яг ямар урлагийн одоо бүтээлч үйлдвэрлэлээр дэлхий дээр өрсөлдөхийг гэдгийг л хэдүүлээ тодорхойлж энийг бүр хумих ёстой. 11697-оос ч бүр хумаад 10 20хан төрлийн юм дээр л бид нар дэмжлэг үзүүлэх ёстой байхгүй юу? Тэгэхээр одоо яг гишүүдийн одоо хилээд байгаа тэр ваучерийн асуудал байна л та. Яг 15-аас 18 насны Монголд хідэн хүүхд байгаа юм. Хідэн залуучууд байгаа юм. Хідэн 100 мянган хүн байгаа юм. Та нарын төсөөлж байгаагаар жилд нэг хүүхдэд нэг залууд хідэн төгрөг өгөх гээд байгаа юм. Тэр нь төсөвдөө дарамт үзүүлэх юм хідэн тэрүүн болох юм. Улсын төсөвдөр жилд хідэн тэрүүн төгрөг суулгахыг төсөөлж байгаа. Тэр мөнгийг энэ 11697 аж ахуй нэгжээс бүгднгээс нь авсан хүмүүс төх юм уу? Одоо нэг сүгнэр худалдаж авсан нөхөр даавуучаар авахор нөх юм уу? А эсвэл яг театр урлагийн юм уу? Энийг хөмөх юм уу? Энийг нэг тодорхой болгооч ээ. Тэгэд энэ их юм хэмжээний олон тэрүүн төр гарна би мэдчихэйн. Энэ мөнгийг чинь тэгэд сангийн яам яг энэ төслөөр нь дэмжиж жил бүрийн төсөвдөө суулгаад явж чадах юм уу? Энийгээ жаахан тодорхой болгох нь бол зүг ба шьд. Тэгэхээр зэрэг энэ сая соёлын салбарын цалин бас харьцангуй сайн нэмэгдлээ. Тэгэхээр зэрэг энэ цалин хөлс нэмэгдсэнтэй холбоотой соёлын сай да. Энэ соёл урлагийн төрийн байгууллагуудаа нэг жаахан төрийн юм бол төрдөө эргэж халтуур хийдгөө болгооч ээ. Одоо аймагуудын 100 жилийн ойгол болж байна. Тэгэл нэг морин хурын чуулга, Улаанбаатар чуулга бүгдэрийн төрих цалин авч байгаа. Тэгэл аймагуудаас бахан хамгийн өндөр мөнгө өгсөнд нь явна. Тэгэхээр соёлын сайд энэ 100 жилийн ойгуудад нь соёлын яамын аймагуудын одоо ойгуудад соёлын төрийн соёлын салбар байгууллагуудаа хууж хуваарлах ёстой шүү дээ. Аймгийн 100 жилийн очинд төрийн наадам шүү дээ. Хувийн компани юм биш. Тэгэ тэрэнд очиж одоо ингээд соёлын байгууллагууд нь төрийн соёлын үйлчлэгийг сурталчилдаг аймгийн ойгоор дамжуулж ийм хэмжээний юм явахгүй бол төрөөс цалиа авчаад эргээд төр дээрээ халтуур хийгээл төрийн одоо янз бүрийн арга хэмжээ ихээр мөнгө төрөг нэхэл ингээд байх юм бол энэ соёлын салбар чинь яаж явах юм бэ? Эн дээр яг соёлын сайд яг ямар бодолтой байгаа юм? Тэгэхээр энэ одоо хуулийн дээр жоохон хумж салбаруудаа их тодорхой зааж өгөхгүй бол их хэт ерөнхий болгсон байна. Энэ хуулийн хамгийн том алдаа энэ байна гэж хэлэх гээд. За, гамбол төшөр асуултанд хариулъя. Соёлын сайд наман. За, гамбол төшөний асуултанд хариулъя. За энэ хүү хуулийн төслийг боловсруулахдаа бид нар олон улсын чиг хандлага, дэлхийн нөхцөл байдал, за цаашлаад Монгол улсынхаа нөхцөл байдал дээр суурилсан. Бид нар соёлын бүтээлч үйлдвэрлэлийн суурь судалгаагаа хийсэн. За энэ суурь судалгаан дээр суурилсан. За ер нь бол энэ creative industry гэдгийг UNESCO өөрөө томьёолчихсан байдаг. Тэгэхээр бид нар энэ UNESCO-гийн суурь томьёолол дээр суурилсан хийсэн одоо байгаа. Энэ 12 чиглэл гэдэг болвол энэ creative industry буюу бүтээлч үйлдвэрлэлийн салбарт байдаг олон улсын стандартн дээр суурилсан байгаа. За бүтээлч үйлдвэрлэлийн хуулийг хийхдээ бид нар дэлхийн чиг хандлага, өөрийн орныхоо нөөц боломж, за тэгээд ирээдүйн
ер нь хаашаа чиг ойлтой хөгжиж гинүү гэдэг зүйлийг судалж агаад хэлсэн. Тэгэхээр бид нар бол 12 салбар 93 чиглэлээ энд хамрагдах ёстой гэж үзэж байгаа. А харин таны хилээд байгаа тэргүүлэх чиглэлүүдийг бол бид нар тогтмол тодорхойлж энэ үүнийгээ хөгжүүлж авч явах нь зүйтэй гэдэгтээ санал нэг байна. Үүнийг засгийн газрын юугаар засгийн газраас тодорхойлоод явж байгаа. Тэгээд өнгөрсөн жил хийсэн 43 дугаар тогтоолын хүрээнд энэ 12 салбраас 6 салбарыг тэргүүлэх чиглэлээр тодорхойлж илүү төлхөө хөгжүүлэх бодлогыг аваад явж байгаа. За үүнээс гадна та соёлын ваучертай холбогдлоо хідэн өсвөр насныхан байдаг гэдэг асуулт сууж байна. Энэ дээр нийтдээ 176 мянган өсвөр насныханд энэ хамрагдана гэж үзэж байгаа. Тэгэхээр бидний хувьд бол энэ засгийн газраас энэ хүү ваучерын журмыг батлан за ер нь төсвийн хувьд бол ойролцоогоор 5-17 тэрбум төгрөгийн төсвийг зарцуулах боломжтой гэж харж байгаа. За гишүүд танхимд орж ирээ. Одоо сандралтаа явагдана.